сайн байна уу? Сонсолт байна. UoA Academy-ийн Англи хэлний A1 төвшин хичээл тавтам барьлаа. Энэ хичээлдэр conjunction үтцгээе, холбоос үг. Үйлбэрт үгс хэлц хэллэг мөн өгүүлбэрийг хооронд нь холбдог үгийг холбоос үг гэдэг. Англи хэлэнд 3 төрөл байна. Coordinating, subordinating, тэгээд correlative гэдэг. За нэг бүрчлээ харъя. За coordinating conjunction энэ та хоёрын хамгийн сайн мэддэг одоо зэрэгцүүлэх үйл үгс одоо хэлц үг өгүүлбэрийг хооронд нь холбдог тийм төрлийн холбоос үг байгаа. For and nor but or yet so good. За энэ 7 байгаа шүү. Энэ 7 холбоос үгийг цээжлэх амархан арга гэвэл эхний үсгүүд ингээд үзвэл fanboys болж байгаа. Fanboys. За тачаарэ and гэдэг дээр те ба болон бас гэсэн утга. Ерөнхийдөө бол хоёр одоо нийлж байгаа юмыг холбох тийм зөвлөлттэй холбоос үг. I bought some fruits and vegetables. Би жоохон жимс ногоо авсан. За, монголоор хэлэхдээ ба эсвэл болон гэж хэлээгүйч гэсэн ерөнхийдөө бол байгаа те. Ба болон гэж хэлж болно. Би жоохон жимс бол ногоо авсан. Тэгтээ яг юу заавал гэж ба болон гэж хэлдэггүй. Англиар хэлнэ гэж болохгүй шүү. I bought some fruits vegetables гэж. Заавал and байх ёстой. Doctors diagnose and prescribe, but they usually don't administer medical treatment themselves. Эмчнэр оншилдаг, тэгээд одоо им бичиж өгдөг гэж нэ. Гэхдээ тэд өөрсдөө яг эмчилгээ хийдгүү. Эмчилгээ гардаж хийдгүү гэж байна, тийм ээ? За энэ дээр хоёр тустай үйлбэрийг ерөнхийдөө холбочиж байгаа. Хоёр тусгаар үйлбэрийг хооронд нь утга санаа ойролцоо холбоотой болохоор ингэ холбочиж байгаа. За тэгэхээр энэ үйлбэрт bot гэдэг нь гихтээ гэсэн утгатай. Эмчнэр им им хийдэг гихтээ тэгдэггүй гэж байна тийм ээ. За ерөнхийдөө bot буюу монголоор гихтээ гэдгийг бид нэр яахад хэрэгэлдэг үлээ. Нэг юм хэлчихэд эсрэг чиглэлийн юм, эсрэг утгатай юм хэлэхэд хэрэгэлдэг тийм ээ. За энэ тэгж хэлж байгаа. За дараах нь no, you can't have both. You can have one or the other. Үгүй ч хоёуланг нь авч болохгүй. Чи нэгийг нь эсвэл нөгөөдгийг нь л ав гэж байна. За or гэдэг нь энэ дээр эсвэл гэсэн утгатай холбоос үг байгаа. Дараах нь subordinating conjunction захирагдах. За энэ голцоо тусгаар өгүүлбэр захирагдах өгүүлбэр тийм хоёр төрлийн өгүүлбэрийг холбдог. Тийм холбоос үг байгаа шүү. За before, after, although, because, since, unless, until, while, though. За одоо яг яаж ажилтгийг жишээгээр харъя. Although they had left the hotel early, the tourists still arrived late at the airport. Жуулчид зочд буудлаасаа эрт явсан хэдий ч тэд нисэх буудал дээр орой ирсэн. За эсвэл энийг өөрөөр хэлж болно те. Жуулчид зочд буудлаасаа явсан эрт хөдөлсөн хэдий ч эсвэл хөдөлсөн гэсэн ч тэд нисэх буудал дээр оройтсон. Хоцорж ирсэн. За ерөнхийдөө тийм утга агуулж байгаа шүү. Although гэдэг холбоос үг. За энэ дээр бүтэн үгэлбэр нь буюу тусгаар үгэлбэр нь the tourists still arrived late at the airport. Энэ бол дангаараа байж чадна. Харин although they had left the hotel early гэд үлдээчихвэл дутуу орчихж байгаа хэрэггүй. Энэ ганцаараа байж болохгүй нэ. Одоо early гэд цэг тавиуд болохгүй нэ. Ягаад гэвэл санаагаа гүйцээгээг учраас. Тийм учраас энэ although they had left the hotel early гэдэг энэ одоо үгэлбэр энэ хэсэг үгэлбэрийг хараат үгэлбэр эсвэл захирагдах үгэлбэр гэдэг. Тэр бүтэн тусгаар үгэлбэртэй захирагдаж байгаа байхгүй юу? Ганцаараа байж чадахгүй тэр бүтэн үгэлбэрээс одоо хараат гэж ойлгож болно. За дараагийн чи. Ken got an F on the test because he didn't study. За Ken хичээлээ давтаагүй учраас шалгалт дээр F авсан. За энэ дээр тусгаар үгэлбэр нь буюу одоо бүтэн санаа агуулж байгаа үгэлбэр нь Ken got an F on the test. Тэгээд цэг тавьчвал зөв зүгээр байж болно. Ken шалгалт дээр F авсан. За харин because he didn't study гэдэг үлдээчвэл одоо үгэлбэр ингэ хэлчихвэ шүү дээ. Because he didn't study гэдэг цэг аваад тэгээд бүтэн үгэлбэр болох гэж оролдвол болохгүй. Ягаад гэвэл энэ бүтэн санаа биш.
санааг гүйцээгээгүй шүү дээ, тий. Дутуу одоо үгэл бүр Бикас хэдэн стари. Тэр кичээлээ давтаагүй уучраас, давтаагүй болохоор гэж шүү дээ. Монголоор хэлээд үзтээ тэр кичээлээ давтаагүй болохоор. Ягаад ч энэ ганд одоо тусгаар үгэлбэр байж чадахгүй шүү дээ, тий. Тэгээд одоо тэр үр дүнгийн хэлэх ёстой. Шалтгааны нь хэлчлээ. Тэгээд үр дүнгийн хэлэх ёстой шүү дээ. За тэгээд тийм учраас нь because he didn't study, he didn't study гэдэг одоо үгэлбэр нь тэр уртлынхаа can got an F on the test гэдэг бүтэн үгэлбэр дээр одоо тогтсон байхгүй юу? Тэрнээс хараатай гэсэн үг. Тэгээд because гэдэг нь холбож гэж байгаа. Тэгээд correlative conjunction. За энэ төрлийн холбоос үг нь дандаа хосороо ирдэг. Тэгээд ижил төстөө үгс хэлцэхлэг үгэлбэрүүдийн хооронд нь холбогддог. Either or дандаа хосороо хэрэглэдэг гэсэн тий, neither nor, not only but also, both and, whether or. За мэдээж яг ийм дараалалар хэрэглэгдэхгүй either or гэж, мэдээж дундуур нь үгс орох ёстой. За хэдэн шарь. I agree with neither Jake nor Susan. Би Jake is болон Susan-тай аль нь таньч санал нийлэхгүй байна. За, тэгэхээр neither гэдэг нь өгүүлсгэсэн байдлаар одоо эсвэл гэсэн утга хэлээд байгаа хэрэггүй. Би Jake эсвэл Susan-тай аль нь таньч санал нийлэхгүй байна. The guests were not only late in arriving but also were few in number. За, энэ тохиолдолд not only but also гэдэг холбоос үг нь гол үйл хэлснийхаа талаар тухай нэмэлт мэдээлэл өгж байгаа. За, ерөнхийдөө монголоор нэг иймэрхүү болно. Зочид оройтож, зөвхөн оройтож ирээгүй, тэд бас цөөхүлээ байсан. За, бас арай өөрөөр хэлж болно ах тий. Зочид оройтож ирэхээс гадна цөөхүлээ байсан. За, not only but also. The Dutch skaters whipped both the 5000 meter and 10000 meter runs. За, Dutch гэдэг нь Голланд эсвэл Нидерландын иргэний хэл нь. За, тэгээ Нидерландын эсвэл Голланд тишүүрчид 5000 метр болон 10000 метрийн одоо гүйлтийг хоёулангийн хамсан. За, энэ яриа мөсөн тишүүрчдийн тухай яриад байгаа шүү. Тэгээ тэр уралдаан бүрийг нь run гэж нэрлэдэг. За, тэр ч яг хөндлөн мэдээл. За, энэ дэр гол нь both and гэдэг нь хоёр ижил төстэй өмийг and гэдгээр холбочоод тэгэд тэрнээс гадна both хоёулангийн гэсэн тийм одоо хамтдахан ингэ нийлүүлж байгаа. За, both гэдэг зөвхөн одоо хоёр юм байвал, хоёр ижил төстэй одоо санаа үг хэлцэлэг байвал тэгж хэрэглэдэй шүү. Гурван юм байвал болохгүй, ганц юм байвал мэдээж хоёулангийн гэж хэлэхгүй. За, тэгэд ерөнхийдөө хоёроос илүү юм байвал both гэж хэлэхгүй. Жагсаах хоёр зүйл байвал both гэж ашиглана. Both гэдэг нь бас заавал ашиглах хэсгүү. Both гэдэг нь аваа ячвал ямар болох нь харъя. The Dutch skaters whipped the 5000 meter and 10000 meter runs. Голландын тишүүрчид 5000 метр болон 10000 метрийн гүйлтүүдийг хамсан. За, яг байж болно. Гэхдээ both гэж нэмчвэл хоёулангийн хамсан болж тээ. Арай илүү одоо өнгөлөг чимэгтэй үгэлбэр болж байгаа хэрэг хоёуланг нь гэдэг хэлэхээр. За, энэ бол correlative conjunction. Энэ чөлөө coordinating, subordinating, correlative гэдэг ийм гурван төрлийн холбоос үг үзлээ. Conjunction. Энэ чөлөө дээр холбоос үг тэгэхээр үзлээ. Тэгээд таа бүгд өөрсдийн үгэлбэрүүдээ, өөрсдийн ярьж байгаа эсвэл бичиж байгаа үгэлбэрүүдээ энэ холбоос үг гэдэг үгсийг ашиглаж улам илүү хөгжүүлэрээ, улам илүү өргөжүүлж баяжуулаарай. Энэ хичээл таа бүхэнд таалагдсан гэдэгт итгэлтэй байна.